За сайн байцгаана уу, энэ бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүст энэ өдрийн мэндийг хүргэе. Би Номтой болог Пэйжүүдийн модератор багш Мишка байна. За ингээд энэ удаагийнхаа бичлэгээр та нартай 2025 он биднийг юу хэлээж байна вэ? 2025 оны энергийн тооны чичиргээ ямар энергийг дагуулж ирж байгаа вэ гэдэг мэдээллийг маш товчхон байдлаар хүргэе гэж бодлоо. 2024 оны талаар лайваар маш ингээд наривчилсан байдлаар их ойлгомжтой тайлбарлаж байсан бол энэ удаа цаг зав байгаа учраас товчхон тодорхой чухал зүйлүүдийг та нартай сануулад явчих гэж бодлоо. За ингээд 2025 он бидэнд ирэхэд хэдхэн хоног үлдсэн байна. За энэ жил болго өөр ингэсэн тооны чичиргээтэй, өөр ингэсэн утга учиртай, өөр ингэсэн хүчтэй, өөр ингэсэн хариуцдаг сахиусан тэнгэрүүдтэй ирдгээ гэж өнгөрсөн жил тайлбарлаж байсан. За энэ жил ч гэсэндээ өөр ингэсэн хүчрхэг энергитэй ирж байгаа. За 2024 оны тухайд гэвэл та одоо зоригтойгоор бизнесээ эхлүүл юу хиймээрэн тэр бүхнийгээ зоригтойгоор эхэл өөртөө өөрчлөлт шинжилт хиймээрэл яг одоо зоригтой алхам хийгээд золиос гаргаад чамаагүй хийдэг жил шүү гэдгийг сануулж байсан бол энэ удаа 2025 он болохоор 9 тооны чичиргээтэй жил ирж байгаа. За 9 тоо гэдэг бол бүх тоонуудын бүх цифрүүдийн хамгийн өндөр, хамгийн их тоо гэж үздэг. Сүнслэг хөгжлийн хувьд илүү туршлагатай, одоо илүү сүнслэг хүч чадалтай тоо гэж үздэг учраас бурхны ариун ёслол ямар нэгэн зүйлүүдэд одоо сайн сайхныг бэлэгдэх, хүч чадлыг бэлэгдэх, үр шимийг бэлэгдэх, хэлбэг дэлбэг байдлыг бэлэгдэх үедээ 9 тоогоор бэлэгддэг те 9 тоо 8 тоогоор бэлэгддэг. Тэгэхээр өнгөрсөн жилийн эхлүүлсэн зүйлүүд юм байна. Өнгөрсөн жил буюу 2024 онд хийсэн үйлдэлүүд юм байна. Үр шим нь энэ жил гарахаар таныг зорж байна. 2025 онд бол маш том өөрчлөлтүүд гарна. За 2025 он өөрөө маш өндөр одоо чичиргээтэй хүчтэй үр шимийг хүлээж авах, хэлбэг дэлбэг байдлыг хүлээж авах жил учраас та юуг анхаарах ёстой вэ гэдгийг танд тайлбарлаж өгье. Жишээ нь та өнгөрсөн 9 жилийн мөчлөгөө бодох хэрэгтэй. Өнгөрсөн 9 жилийн тухайд таны хувьд амьдралын тань хувьд ямар өөрчлөлтүүд гарсан бэ? Үзэл бодлоотой хувьд ямар өөрчлөлтүүд гарсан бэ? Хувь хүний сүнсний хөгжлийн хувьд хэрэг өөрчлөлтүүд гарсан бэ? Эд баялаг, орлого ашиг, ажил амьдралтай холбоотой ямар өөрчлөлтүүд гарсан бэ гэдгээ бодож үзэх хэрэгтэй. 9 жилийн одоо өмнө та хэн байсан бэ? Өнөөдөр та юуг туулаад өнөөдөр та хэн болцсон байгаа юм бэ? Цаашдаа та сонголтоо хийж чадсан юм уу? Та цаашдаа хэн болохыг зорж байгаа вэ гэдгээ бодож үзэх цаг мөчлөг ирсэн байна. За ингээд 9 жилийнхаа бүх амьдралыг бодож үзээд алдаа, оноо, ахиц дэвшил бүх юмаа дүгнэх цаг нь яг энэ цаг мөч. Алдаа, оноо болгоноосоо туршилт хичээлүүдээ аваад олдсон, ойлгосон, ухаарсан, сайжирсан бүх зүйлүүддээ өөрийнхөө дотоод сүнсэндээ баярлах хэрэгтэй. За ингээд 2025 он бидэнд одоо 1 сарын 1-ээс бидэнд ирнэ. Энэ бол үр шим буюу таны маш том хийсэн сонголтууд, маш том хийсэн өөрчлөлтүүд, маш том зоригтой хийсэн алхмуудын үр дүн ирэх болно. Сайн муу бүх зүйл ялгаагүй. Зарим зүйлдээ танд муу юм шиг харагдаж байгаа зүйлүүд одоо танд ямар учраас танд тохиолдсон бэ гэдэг учир утга нь одоо тайлагдчихж байгаа учраас энэ зүйл алдаа оноо гэсэн зүйл бидэнд аль алинд нь байхгүй. Бүх зүйл болох ёстой жамаараа болоод явах ёстой зарчмаараа яваад ингээд өрнөд явж байгаа. Одоо харин 9 тооны чичиргээ буюу хамгийн хүчтэй тооны чичиргэн дээр ирсэн байна. Энэ оны дараах жил болохоор асар их шинжилтүүд явагдах жил учраас та энэ он буюу 2025 онд багтаад амжаад бүх үр шимээ одоо тариагаа хураах цаг болчихсон гэсэн үг. Тийм учраас тариагаа хураахын тулд эхлээд танд бэлтгэл хэрэгтэй. Юу гэхээр сэтгэл зүйн бэлтгэлгүй, тогтворгүй, сонголтоо хийсэн эгээгүй, мдээгүй, юун дээр алдсан, юун дээр алдаагүйгээ мдээгүй тохиолдолд энэ зүйл явагдах боломжгүй байдаг. За энерги өсөлт, хөгжилт гэдэг бол тогтвортой цэвэрхэн энерги дээр энерги өөрөө хөгждөг. Эмх замбраагүй, тогтворгүй энерги дээр энерги өөрөө хөгждөг. Гайхамшиг гэдэг бол эмх замбраагүй байдалд хөгждөггүй учраас та маш тайван байх хэрэгтэй. Та маш тайван байж анхаарч чадах юм бол одоо байгаа эргэн тойронд байгаа боломжуудаа илүү олж харна. Тэ ямар сонголтуудыг хийсэн талаараа дүгнэж өөрийгөө илүү ойлгоод цаашдаа 2025 оныхаа асуудал тэ амжилт бүх зүйлүүдийг өөртөө эргээр татах боломжтой. Санамсаргүй тохиолдлууд гэж хизээж байдгүй анхаарлаа хандуулад гинтийн дэвшлэл ч юм уу, ном ч юм уу, үг ч юм уу те. За яг одоо миний хийж байгаа бичлэгийг сонсож байгаа хүмүүс маань ч гэсэндээ санамсаргүй тохиолдол гэж хизээж байдгүй. Энэ бол санамсаргүй хэрэг биш. Та яг одоо сонсож ийн гэдэг нь таны цаг болоод энэ мэдээллийг авах ёстой учраас сонсож байгаа гэсэн үг юм шүү. Тэгэхээр бүх эргэн тойрны зүйлүүдийг анхаарах хэрэгтэй, санамсаргүй зүйл гэж байхгүй гэдгийг ойлгоод гинт ирсэн мессежүүдэд илүү ингээд
мэдрэмжтэй хандах хэрэгтэй. Эмэгтэйчүүд ярьдаг шүү дээ тийм нөхрүүд айгүй ингээ мэдрэмжгүй, яг нэг ийм үед нь бэлэг өгчихгүй, яг нэг ингэж байгаа үед нь баярлуулчихгүй гэдэг шиг та ч гэсэндээ одоо дэлхийн ертөнцийн мэдрэмжтэй хандах хэрэгтэй. Яг одоо шинэ жилийн мөчлөг ирж гин, шинэ өөрчлөлтүүд ирж гин, сонголтоо хий. Дараагийнхаа алхмыг төлөвл. Өнгөрсөн 9 жилтэйгээ нүүр тул тийм үү. Тэгээд зөв асуултыг дэлхийн ертөнцөөс асуу. Үргэлж ингээд би одоо энэ бизнесийг хийх үү яах вэ гэдэг юм уу те ингэж асуухгүй. Энэ бизнесийг хийхэд би юу сурах вэ? Юу суралцах вэ? Би яаж ахиж дэвших вэ те? Миний сүнсний хөгжил цаашдаа юу зөгнөж байна? Юу дуудаж байна? Юу хэрэгтэй байна? Миний амьдралд яг ямар одоо өөрчлөлт шинжилтүүд гарснаар би яаж хөгжих үү гэдэг ч юм уу ингээд арай илүү зөв асуултуудыг дэлхийн ертөнцид тавьж сурах цаг ирсэн байна. Ягаад гэвэл энэ 2025 оны сахиусан тэнгэрүүд илүү ухаалаг, илүү туршлагатай, илүү одоо хүчрхэг сахиусан тэнгэрүүд энэ оныг хариуцаж авч байгаа учраас бидний асуултууд зөв та ч гэсэндээ өөрөө хөгжсөн, боловсрсон, хичээсэн байх шаардлагатай болж байна гэсэн үг ээ. За тэгээд таринуудыг маш сайн уншиж сурах, тарин уншиж дагаж одоо унших те энэ бол маш их энергийг нөхөх одоо дасгал болж өгнө. Тийм учраас та энерги нөхөх дасгал бас энерги нөхөх арга замыг хайж байгаа бол одоо номтой болохоор дамжуулан орж байгаа таринуудыг дагаж унших, дуулах, бичих, өөртөө хөвшүүлэх хичээгээрээ. За ер нь бол 2025 онд маш олон таринуудыг оруулахаар бэлдэж байна. За тэгэхээр би маш гоё өндөр чанарын өндөр түвшинд, дууд дүрсний өндөр түвшинд хийж чадахгүй. Яг өөрийнхөө боломж бололцоогоор зөв өөртөө байгаа микрээ өөрийнхөө хоолоогоор уншдаг байгаа. Хамгийн гол нь энд өөрийнхөө энергийг шингээж хийдэг учраас илүү одоо та нартай ойр те амьдралд илүү ойр байхыг хичээдэг гэх юм уу. Тийм учраас номтой болохыг пэйж үзээд дагаад тарины хүчийн одоо энергийг илүү нөхөх энэ дасгалуудтайгаа хамт байгаарэ гэж зөвлөмөр байна. За тэгээ 2017 оноос хойш 9 жилийн хугацаанд танд юу болж өнгөрсөн бэ? Үүнээс хойш юу болох вэ? Ямар сургамжуудыг авсан бэ гэдэг талаараа санаад бичээд яг одоо хаана байна? Та 9 жилийн өмнө хаана байсан? Яг одоо хаана байна гэдгээ дахин санах хэрэгтэй. Тэгээ өөрийнхөө дотоод сүнсэндээ баярлаж талархаж өнөөдрийг хүртэл ингэж чиглүүлж ирсэн дотоод сүнсэндээ талархах хэрэгтэй. Таныг чиглүүлж ирсэн сахиусан тэнгэр бод садаа нартаа талархах хэрэгтэй. За бод садва гэдэг нь танд өдөр болгон мессеж өгдөг, танд өдөр болгон одоо сэрэмжлүүлдэг, одоо танд сануулдаг. Тэдгээр одоо сүнслэг хүчтэй багш нар те эсвэл одоо сүнсээрээ холбогдсон ямар нэгэн хин нэгэн ном, бичиг, цаас, дэвтэр юу ч хийж болно. Энэ зүйлүүдийг хэлж байгаа. За тэгээ өгсөн сургамжуудыг маш сайн санаад одоо хамгийн их тоо гарч байгаа цифруудын одоо 1-9 хүртэлх бүхэл одоо цифр байгаа шүү дээ. Энэ цифруудын хамгийн хүчтэй, хамгийн их тоо гарч байгаа. Энэ бол бурханлаг тоо гэж үздэг. Сүүлийн одоо хамгийн сүүлийн тоо тэг хамгийн одоо айхтар нухацтай юм серозны ханддаг аль үжээ өөрийгөө олдсон мэдэрсэн ийм одоо хүмүүст илүү их хүчээ өгдөг тийм одоо тоо гарч байгаа учраас та нар маань энэ 2025 онд илүү нухацтай байх, илүү хүчрхэг байх, илүү туршлагатай байх те илүү ингээд боловсрцсон, илүү хөгжсөн хөгжил дэвшил рүү юу руу явах ойлгоцсон, зорилгоо ойлгоцсон байх нь танд энэ жилийн сахиусан тэнгэрүүдийн анхаарал төртөх боломж гарах болно. Мөн энэ жилийн энергийн чичрээг өөртөө дуудах боломж гарах болно. Амьдрал цоошин дээр эхлэх буюу таны бүх зүйл өөрчлөгдөх гэж байгаа. Ажил, амьдрал, гэр бүлийн харилцаа, хайр дурлал, ажлын сонголттой нуртлын өөрчлөгдөх гэж байгаа тийм жил байгаа. Тэгэхээр хүн нэг одоо ингээл янз бүр ажил хийж үзэж байгаа сүлд нэг сонголтоо эдэрч за би энэ л дуртай байна гэдэг шиг тамааш олон зүйлийг туулж байгаад одоо яг сонголтоо хийх гэж байгаа тэр мөчлөг дээр ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ мөчлөг энэ тооны чичрэгээ бол маш олон өөрчлөлтүүдийг бодитоор авчирдаг. Зүгээр бодох биш, мөрөөдөх биш, эсвэл хийсвэрээр одоо ингэж төсөөлөх биш. Яг эсэргээрээ жинхнэрээ та өмнө зөндөө тэр зүйлүүдийг хийцэн, мөрөөдсөн, төсөөлсөн, бодцсон, хүссэн. Одоо жинхнээсээ бодитоор мэдэрч эхлэх жилүүд ирэх гэж байгаа учраас сэтгэл зүрхээ бэлд, өөрийгөө бэлд, бүх зүйлээ бэлд, дүгнэлтээ бич, өөрийнхөө дэвтрийг шин дэвтэрдээ 9 жилийн мөчлөг, 9 жил болсон бүх зүйлүүдээ сан дурс, баярлаж талрах залбир мөрөг. За ингээд та нарт амжилт хүсье. За номтой болгоос дамжуулж явуулдаг тэргэл сарны нууц групп байгаа. 2025 оныхоо туршид сар бүр тэргэл сарнаар залбирч мөрөгөж нас барагсадаа хүндэтгэл, хайр, инэрл, ивэлэг бяцлаглаар дамжуулан хүргэх, өөрийнхөө энерги эрчмийг засаж залруулах гэх мэтлийн багшийн чиглүүлэгт явдаг нууц групп юм бүртгэл одоо 3 хоноод 12 сарын 12-нд дуусах гэж байна. Та хэрвээ хүсэх юм бол бүртгүүлж болно. 1 жилийн төлбөр нь 71,000 төгрөг байгаа.
За нэг л удаа бүртгүүлээд 1 жилчингээ хамт байдаг. Жил болгон одоо 1 жилийн турш та багшийн чиглүүлэг заавар хөтөч одоо тэр зүйлээр явна гэсэн үгээ. Зөвхөн тэргээс артаа өдрүүдэд хичээл заавар орж явдаг байгаа. За ингээ хүмүүс маань би хоцорсон байна гэд маш их хоцорсныхан дараа хугацаанд дуусныхан дараа бүртгүүлээгээд байдаг учраас та нартай амжиж дахин мэдээлэл өгöd байгаа шүү. За ингээ та нартай амжилт төсөө 2025 ам маань одоо хэдхэн хоногийн дараа гарах гэж байна. Тэгээ бүгдөө элбэг дэлбэг, эрүүл, их аз жаргалтай бүрэн бүтэн сайн сайхан хөгжсөн дэвссэн амьдрал та бүхнийг мань хүлээж гин, ухтж гин. Тэгээд ийм сайхан амьдралыг дуудахын тулд өөрөө өөртөө эрийг энергийг цуглуулахын тулд сая дурдсан зүйлүүдэд анхаарлаа хандуулахаа битгий мартаарай. За амжилт хүсье.